өөрөө бодож болохгүй тэнд бэлэн байна. Бэлэн байгаа юмнаас зүгээр сонгоод олоход таны миний бизнес таарах юм ёстой. Үнэхээр байх юм байна гэж ойлголоо. Тэгэхээр сонголт их байгаа. Тийм байна. Тий. Ийм байгаа. Нөгөө талаас одоо жишээ нь энэ селекторын тухай, энэ жагсаалтын тухай ярихад бол одоо энийг вендорууд гэж яриад байгаа гол нь энэ нийлүүлэгчтэй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ технологийн жагсаалт яаж бий болдгоо гэхээр Монгол улсын зах зээл дээр байгаа ногоон технологи бүрийг ийшээ бүртгэж аваад байгаа байхгүй юу. Тэгэхээр танд одоо та энэ тэндээс ногоон технологи оруулж ирдэг хүн бол бизнес болох хүн бол тэр ногоон технологи миний технологи ийм юм аа гэд бүртгүүлэхдээ энэ технологи чинь 20% эрчим хүчний хэмнэлтийг өгж байгаа технологи гэдгийг хэмжиж үзээл манай төсөл чинь аюул олон инженер ажилтдаг шүү дээ. Сайн байцгаана уу сонсогчдоо, сайн байцгаана уу үзэгчдээ. Хөтөж подкастын ээлжид дугаар эхэлж байна. За өнөөдөр надтай ярилцах зочноо танилцуулъя. Европын эсэргэн босголт хөгжлийн банкны ногоон эдийн засгийн санхүүжилтийн хөтөлбөрийн маркетинг гендер мэргэжилтэн номинтой ярилцахаар урьсан. Сайн байна уу та? Сайн байна уу? За энэ өдрийн мэнд хүргэе. Оролцуулж байгаад их баярлалаа. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Тэгэд өнөөдрийн бит хоёрын ярилцах сэдв таны одоо өгөх гэж байгаа зөвлөгөө яг энэ үед тэр тусмаа эмэгтэйчүүдэд бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд их чухал сэдв гэж би ойлгож байгаа. Одоо банкуудын зарлж байгаа сурчилгаа гэдэг юм уу мэдээллээр сүүлийн үед тийм ээ ногоон зээл, ногоон эдийн засаг хүлэмжийн хийг бууруулах, их дэлхийдээ хайртай байх тухай их ярьж байгаа. Тэгсэн одоо зээлийг хүртэл ногоон зээл гэж ярьдаг болчихжээ. Тэгэхээр та одоо Европын эсэргэн босголт хөгжлийн банкнаас ийм хөтөлбөр одоо зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдэд тэр дундаа зээл авах боломж байгаа тухай ярилцъя. Эмэгтэйчүүдэд мэдээлэл өгөө гэсэн. Тэгэхээр эхний ээлжинд та албаны мэдээллүүдийг нэг сайхан дистаратаа өгөх үү? За Хөхтөнгөр радио станцтай энэ подкастад мөн Эма хөтлөгчдөө бид нарыг өнөөдөр урин оролцуулж байгаад их баярлалаа. За баярлалаа. За бид одоо өөрийн чинь дөнгөж сая танилцуулснаар ногоон эдийн засгийн санхүүжилтэх хөтөлбөр буюу одоо бид нар ГЭФ гэж нэрлэдэг хөтөлбөрөө энэ хөтөлбөрийг одоо төлөөлж байгаа хүн байна. За хөтөлбөр маань Европын сэргээн босголт хөгжлийн банкны Монгол улсад хэрэгжүүлж байгаа олон одоо хөтөлбөр төслүүдийн нэг юм аа. За манай төслийн энэ ГЭФ төслийн онцлог юу вэ гэхээр ногоон технологиг санхүүжүүлэх зээлийг олгодог төсөл. За энэ зээл одоо ямар байгууллагуудаар гардгийм бэ гэвэл одоо бид хоёр банктай, хоёр түнш банктай ажиллаж байгаа. Хам банктай ажиллаж байна. Хам банк бол одоо мэдээж одоо Монгол улстай бол одоо хүн бүрийн мэддэг маш олон одоо харилцагчтай ийм банк байгаа. Бөгөөд Хас банк гэдээ бас нэгэн одоо манай тэргүүний нэгэн банк байгаа тийм ээ. Тэгэхээр Хас банк бөгөөд Хам банктай харилцан ажилладаг, хамтран ажилладаг. Ерөнхийдөө бол 200 сая $ам одоо ийм багц, ийм зээлийн багцыг энэ хоёр банкаар гаргаж байгаа ийм төсөл байгаа юм. Одоо тэд дэд зээлдүүлэгч буюу одоо бизнес эрхлэгчид мөн одоо айл өрхүүд байж болно. Одоохондоо бол байхгүй байгаа. Одоохондоо голдуу одоо дандаа бизнес эрхлэгчид, том бизнес эрхлэгчид байна, жижиг дунд бизнес эрхлэгчид байна. Эдгээр хүмүүс бол одоо энэ зээлийг, энэ ногоон технологиг худалдаж авах энэ зээлийг бол авч байгаа. Хам банкаар дамжуулаад авч байгаа, Хас банкаар дамжуулаад авч байгаа. За манай одоо төслөл хэдэн жилийн өмнөөс эхэлсэн. Яг одоо хамгийн идэвхтэй одоо зээл гаргах үе бол 22 оноос ахуулаад 23 он, 24 он гэд ингээ явж байна. Ингээд нийтдээ тэр 200 сая $ам багцаас бол бид нар 80 гаруй сая $-ыг бол одоогийн байдлаар бол гаргачаад явж байгаа. За ингээд цаанаа бол 120 сая $, байна гэсэн үг. Тэгэхээр энэ одоо мөнгийг бол бид нарын тооцоололоор бол одоо нэг 3 жилийн одоо дотор гаргаж одоо бизнес Монголынхаа бизнес эрхлэгчдэд хүргэнэ гэсэн одоо ийм тооцоололтой байгаа. За яагаад яг энэ одоо хөтөлбөр орж ирсэн юм бэ? Яагаад энэ төсөл орж ирсэн юм бэ гэхээр мөнөөх л нөгөө хүлэмжийн хийг одоо бууруулах, уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицоход нь даван туулахт нь одоо энэ сөрөг нөлөөллүүдийг уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөллүүдийг даван туулахад монголчуудад одоо
тус дэм болох тийм ээ. Бөгөөд одоо манай засгийн газраас бол одоо 2030 он хүртэл одоо тавьсан тодорхой зорилтууд байгаа. Энэ ногоон шилжилтийг, эдийн засгийн ногоон шилжилтийг хийнэ гэсэн тавьсан тодорхой зорилтууд байгаа. Тэгэхээр энэ хүлэмжийн хийг бууруулах Монгол улс бол одоо маш их энэ уур амьсгалын өөрчлөлтүүдэд бол сөрөг одоо үр нөлөөнд нь маш ихээр өртөж байгаа улс шүү дээ. Тэгэхээр одоо энэ ган гамшигын тоо нэмэгдэж гин, зод турхны тоо нэмэгдэж гин тийм ээ. Тэгэхээр эдгээртэй холбоотойгоор ерөнхийдөө одоо энэ ногоон шилжилтийг хийхэд монголчуудыг дэмжих, Монголын засгийн газрыг дэмжиж ажиллах одоо ийм чиглэлээр хэрэгжиж байгаа төслийн. Тэгэхээр энэ одоо мөнгийг ногоон зээл гэж юу юм бэ гэхээр зэрэг одоо бидний тавьж байгаа шалгуурын дагуу л ногоон зээл бол ерөөсө 20% эрчим хүчний хэмнэлтийг гаргасан технологиг худалдаж авсан тохиолдолд одоо энэ ногоон зээл болж тооцогдож байгаа. Энд бол одоо усны хэмнэлт байж болно. Усны хэмнэлтийг 20% усны хэмнэлт гаргасан. Гэхдээ одоо тийм төслүүдч байдаг. Тэгэхээр энэ ерөнхийдөө хамгийн суур шаардлага бол одоо 20% эрчим хүчний хэмнэлтийг гаргасан байх ёстой гэж. Тэгэхээр нэг ёсны хүлэмжийн хийг багасгаад үр одоо бүтээмжийг сайжруулах, бүтээгдэхүүний чанарыг сайжруулах, тэгээд ерөнхийдөө илүү одоо цэвэр технологиг, ногоон технологиг нэвтрүүлэх чиглэлээр одоо энэ банк Монголын одоо бизнес эрхлэгчдийг, бөгөөд айл өрхүүдийг, хувь хүмүүсийг дэмжиж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ банк бол байнга ингээд одоо ингээл зогсож зайгүй дэмжиж яваад байх юм уу гэвэл бас үгүй. Тэгэхээр нэг ёсны энд ногоон зээлийг одоо олгох тэр ур чадвар, соёлыг одоо тогтоож одоо энэ ногоон зээлийг бол нэг ёсны бизнес өөртөө хийж байгаа хөрөнгө оруулалт гэж одоо харж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ ногоон хөрөнгө оруулалтыг нэг мөр одоо манай өөрийн санхүүгийн байгууллагууд бизнесуудаа, хувь хүмүүстээ олгоод одоо сураад ингээд энэ соёлын тогтоод одоо яг ийм ногоон зээлүүд яваад эхлэмэгц одоо энэ банк бол энэ зах зээлээс гарна гэсэн үг. Тэр болтол бол одоо дэмжиж ажиллаж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Одоо харьцангуй зээл өгөх боломжтой мөнгөнд дүнгийн хэмжээ бол харьцангуй их байна. Тэгээ сонирхож байгаа эмэгтэйчүүд одоо нөгөө гендер гэж ярьсан шүү дээ. Зээл авч байгаа, бизнес хийж байгаа эмэгтэйчүүдийг харахаар бусад орнуудтай харьцуулахад эмэгтэйчүүд ер нь бага байгаад байдаг юм байна. Дээрээс нь эрэгтэйчүүдийн авж байгаа зээлтэй харьцуулахад бас мөнгөнд дүн бага байгаад байдаг гинэ. Тэгээ та энэ судалгаа хийсэн гэсэн Монголд ер нь ямар байсан бэ? Одоо миний л бодож байгаагаар эмэгтэйчүүдийн бодож байгаагаар нэрэл, ар, гэр, үр хөөхөд гэл бид чинь ингээл зөвхөн ажил бизнестэй төвлөрөхөд ирчүүдийг батхад харьцангуй тийм аргашаа уяатай хүмүүс шүү дээ. Ястаа маш мэрэгэн, маш нарийн асуулт асуулаа юм аа, баярлалаа. Тэгэхээр бид тэгсэн Европын сэргээн босголт хөгжлийн банкны одоо мөн одоо зээл олгохдоо тавьдаг нэгэн томоохон шалгуур байдаг. За энэ нь болохоор гендерийн тэгш байдлын судалгааг хийдэг. За бид энэ гендерийн судалгаагаа одоо яг ковид дайраад яг бид нар төслөө эхэлж байхад бол ковидын үе эхэлсэн учраас одоо тэр болгон тийм өргөн дэлгэр яаж чадаагүй одоо төслөө шууд явуулж чадаагүй байсан. Тэгээд ер нь бол энэ гендерийн судалгааг бол хийх хэрэгцээтэй байсан. Ер нь төсөл эхлэхээс өмнө. Тэгээд энд яг тэр ковидын үеэр одоо тэр чинь юу лээ 21 оны 11 сараас ахуулаад тэгээд 22 ондоо бид нар энэ гендерийн судалгаа хийсэн. 190 одоо харилцагчтай бид нар одоо асуумжаар хариултуудыг авсан. Дээрээс нь нөгөө фокус групп бүлгийн хилцүүлгүүд хийсэн. Энэ дээр бол одоо төр засгийн төлөвлөлттэй ч хийсэн, бизнесийн төлөвлөлттэй ч хийсэн. Бизнесийн төлөвлөлүүд бол төрөл бүрийн бизнесүүд байсан. Энд бол хөдөө аж ахуйч байсан, барилгач байсан, одоо үйлчлэгээнийхэн ч байсан тий. За энэ дотор бол одоо эмэгтэй голдуу түлхүү эмэгтэй бизнес эрхлэгчид, тэгээд эрэгтэй бизнес эрхлэгчид ч орсон. За тэгээд одоо МУИС-ийн багш нар судлаачид орсон. Дээрээс нь одоо төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагууд гэдэг, олон улсын төрийн бус байгууллагууд гэдэг ингээд ийм нэлээд одоо өргөн тийм одоо төлөөлөлттэй ийм судалгаа хийсэн байдаг. За энэ судалгааны үр дүнд одоо үнэхэрийн одоо энэ яг гендерийн тэгш байдлыг одоо энэ зээл олголтын дээр бид одоо байдгийм үү юм уу гэдэг дээр бол бас одоо тийм амархан одоо тийм байна гэж хариулахад бол одоо нэлээд хэцүү
байсан. Тийм одоо сорилттой тийм одоо хариулт гарсан. Тэгэхээр одоо өөрийн чинь хэлснээр одоо эмэгтэй эрэгтэй хүмүүс бол ялгаатай хэрэгцээтэй. За цаг зарцуулалт нь ялгаатай. Ялгаатай үүрэг ролтой байдаг. Ялангуяа одоо гэр бүлдээ тийм ээ ялгаатай үүрэг ролтой байдаг. Тэгэхээр эмэгтэй хүн дээр ирсэн тэр ачаал дээр нэмээд одоо энэ тэр зээл авах бизнесаа явуулах гэдэг дээр бол бас одоо нөхцөл байдал ялгаатай байдаг учраас энэ ялгааг одоо мэдэрч шингээж энэ ялгааг тооцоолж одоо зээлээ өгснөөр сая одоо бид нар энэ гендерийн тэгш байдлыг бол баримталж явж чадах юм байна гэдэг одоо ойлголтод хүрсэн. Одоо ер нь одоо дэлхийд бол тийм байдаг. Тэгээд энэ гендерийн судалгаа гарсны дараа бид нар чинь 22 оны одоо хавар санагдаж энэ танилцуулгыг бол одоо олон талд уулзалт хийгээд энэ танилцуулгыг хийсэн байгаа. Тэгэхээр энэ судалгааны дагуу нөхцөл байдлыг танилцуулсан. Нөхцөл байдал бол одоо ийм байна, ийм цаад тутгарууд байна. Гендерийн тэгш байдлыг одоо энэ санхүүгийн салбарт одоо бий болгоход бол ийм цаад тутгарууд байна. Энэ цаад тутгаруудыг хэрхэн даван туулах вэ гэдэг дээр бол одоо засаг захиргаанаас юу хийх хэрэгтэй юм те, хууль тогтоомжинд ямар өөрчлөлт орох хэрэгтэй юм, за бизнес эрхлэгчдийн хувьд ямар байх хэрэгтэй юм, дээрэс нь одоо банкуд яаж ажиллах хэрэгтэй ингээд хит хитэн одоо ингээ багцлсан зөвлөмжүүд өгсөн юм. За тэгэхээр би яг өөрөө бүр яг оноод л хэллээ л дээ. Эмэгтэйчүүд одоо хамгийн эхлэл ерөнхийдөө эмэгтэй хүнд тэр зээл хөөцөлтөд явах цаг зав нь байна уу гэдэг нэг асуудал байна. Тэгэхээр ялгаатай үүрэг ролтой, ялгаатай хэрэгцээтэй учраас тэр болгон бас эмэгтэй хүнд бол одоо хүүхдээ гэртээ үлдээчээд ингээ зээл хөөцөлтөд яваад байх бас цаг зав нь бага байдаг. Энэ бол одоо нэг асуудал байна. За хоёрт нь мэдээлэл хэрхэн авдаг вэ гэдэг. Мэдээллийн хүртээмж ямар байна вэ? Тэгэхээр сая бас өөрөө асуулаа штэ тий. Ингээ сайхан зээл байгаа юм байна. Одоо цаана бид нар одоо энэ 200 сая $80 чинь 80 гаргацсан гэдэг сан 120 сая $80 байгаад байна. За энэ зээлийг очиод аваач гэхээр энэ зээлийн тухай одоо энэ мэдээлэл бас хүртээмжгүй байна гэдэг бас нэгэн одоо ийм ололт одоо энэ судалгаагаар бол бас нэг ийм дүн гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр яаж одоо мэдээллийг энэ ямар зээл байдгийг, зах зээл дээр юу байна, ямар бүтээгдэхүүн зээлийн бүтээгдэхүүн байна гэдгийг бол хүмүүс яаж авдаг вэ гэхээр өөртөө хөрхий ирээд л нөгөө вебсайтаараа ирээд сошиалороо ирээд ингээд ухаж олж гаргадаг юм байна л та. Гэтэл одоо яг одоо танд ингээд тааруулсан танд одоо тохиромжтой зээл байна. Энийг одоо сонирхооч гэдэг одоо тэр зээлийг жишээ нь санал болгож байгаа байгууллага юм уу одоо одоо банк бус санхүүгийн байгууллага юм уу хүн дээрээ очоод одоо яах нь санал болгох нь ховор байдаг юм байна. Тэгэхээр тэр одоо мэдээллийн хүртээмж бол бас нэг асуудал байсан. За тэгээд энэ дээр бас одоо тодорхой хэсэг багц одоо зөвлөмжүүд гаргасан. Нөгөө талаас одоо маш олон одоо энэ яг энэ одоо зах зээлийн тоглогч нар бол юу гэж хэлсэн бэ гэхээр энэ эмэгтэй бизнес эрхлэгч гэж юу юм бэ? Яг эмэгтэй бизнес эрхлэгчид одоо зээл олдож гин олдохгүй байна гэж ярьдаг. Ер нь тэр бизнес эрхлэгч гэж хийн зөвхөн эмэгтэй хүний удирдах явж байгаа компаниг хэлээд байгаа юм уу? Эсвэл компани одоо тэр чигээрээ эмэгтэй хүмүүсээс бүрдсэн байх ёстой юм уу? Гэдэг одоо ийм энэ тодорхойлолт манай нөгөө хууль тогтоомжид байхгүй байгаа учраас бид нар одоо тодорхой ийм сорилтуудтай тулгарч байна гэдгийг бол одоо олон одоо оролцогчид энэ судалгаанд оролцсон хүмүүс бол хэлсэн. За тэгэхээр ер нь хууль тогтоомжиндоо бизнес эрхлэгч эмэгтэй хүн гэж одоо хэнийг хэлэх вэ? Тэгээ эмэгтэй бизнес гэж одоо тодорхойлолт нь юу байх вэ гэдгийг бол бид нар тодорхойлохоосоо эхлэх хэрэгтэй юм байна гэж одоо гисэн нэг зөвлөмж одоо гарсан байгаа. За түүнээс гадна одоо жишээ нь яг зээл олгож байгаа банкныхан дээр бол одоо тодорхой тийм стереотип гэдэг чинь гендерийн стереотип одоо тийм тогтсон хэвшмэл одоо ойлголт одоо үзэл бодлууд байна гэдэг тухай бас нэгэн юу гэдгийг одоо ажиглалт бас хийгдсэн байгаа. Зээлийн эдийн засагч нарт гэсэн үг мөн үү? Тийм мөн. Тий. Зээлийн эдийн засагч нарч тэр одоо банкны ажилтны тейлрүүдэд тий. Тэгэхээр нэг одоо зүгээр жишээ дурдъя л да бидний яг одоо ингэ судалгаагаар гарсан одоо энэ ярилцлагын дунд гарсан нэг жишээ бол одоо жишээлбэл
эмэгтэй бизнес эрхлэгчд хэлж байгаа байхгүй юу. Одоо ингээд нөхөн үрчүүн насны залуухан эмэгтэй банкнд ороод ирэхэд тэр эмэгтэйд одоо аль хэдийн нөгөө эрхтэй ялангуяа банкны одоо тэр тейлер зээлийн одоо менежер бол эрхтэй байх юм бол шууд энэ одоо энэ эмэгтэй бол хүүхд гаргаад ингээд суучна энэ одоо хүн бол одоо зээлээ төлж чадахгүй гэдэг одоо тийм нэг ёсны 70 ухамсарын мэдээлэл тэр хүнийг удирдаа явчихд юм байна л да. Тэр хүн магадгүй тэрийг өөрөө тэгж бодоод байгаагаа өөрөө одоо ил ухамсартаа тэрийг ойлгож барьж аваагүй гэж магадгүй. Гэхдээ 70 ухамсарт нь тэр нь одоо нэг ёсны тэр бодол асцсан бий болцсон учраас тийм одоо нөхөн үржихийн насны тийм залуу эмэгтэйчүүдэд бол зээл олдоход бол хэцүү байдгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээ бас би одоо банкны ажилтнууд өөрсдийнхөө одоо тэр хэвшмэл гендерийн үзэл бодолтойгоо бодлоо одоо танин мэдж тэрийг бас одоо хянжих хэрэгтэй байна, мэдчих хэрэгтэй байна гэсэн бас нэг зөвлөмж гарсан байгаа. Бас сонин зөвлөмж байгаа үстэй тийм. Энэ бол баг нөгөө сэтгэл судлалын талын гэмээр тийм ээ. Тий. Тэгэхээр зэрэг ер нь бол одоо өөрөө асууж штэ ингээд эмэгтэйчүүд бол зээл авахтаа бага зээл авдаг, тий том зээл авч чаддгүй. Энэ бол яг үнэн. Энэ бол хамгийн сонирхолтой нь эмэгтэйчүүд бол одоо хоёлоо түрүү ярьсан тий одоо энэ хүлэмжийн хий одоо энэ олон гай гамшиг гэл тий энд чинь одоо төсвөртэй байхын тулд одоо тодорхой тэр зээлийг авч бизнесаа төсвөртэй байлгаж одоо шинэ технологиг нэвтрүүлж одоо ийм одоо шийдлүүдийг гаргах хэрэгтэй болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр бидний судалгааны дагуу эмэгтэйчүүд энэ шийдлүүдийг гаргахдаа бүр тэргүүн игнэнд явж байна. Яагаад вэ? Яагаад гэвэл эмэгтэйчүүд гэр орноо авч явдаг. Одоо хүүхдүүдийнхээ төлөө одоо хамгийн эхлэл миний хүүхдүүд гэр орон гэд боддог улсууд учраас үгүй энэ дэр бол бүр одоо яа харахгүй би одоо энэ одоо юу гэдгийг наад зах нь одоо гэр орноо дулаалчи тий одоо илүү одоо энэ гай гамшиг төсвөртэй болчи уур амьсгалын одоо энэ өөрчлөлтүүдэд дасан зохиё гэдэг одоо бодлууд бол хамгийн тэргүүн орж ирдэг хамгийн их зоригтойгоор тэгья өөрчлөлтийг хийя зээл авъя ямар нэгэн одоо тэр өөрийнх нь бизнесийг юм уу одоо жишээ нь айл өрхийг төсвөртэй болгоход бол хэрэгтэй тэр өөрчлөлт инновацууд мөн одоо хөрөнгө оруулалтыг хийя гэдэг одоо бодол дээр байдгийн байна. Эмэгтэйчүүд бол тийм бодлыг бол илүү их гаргаж байгаа байхгүй. Нөгөө талаас бас судалгаа одоо энэ бол зөвхөн одоо бидний судалгаа гэлтгүй маш олон ер нь дэвэн дэлхийгээр хийсэн бүх судалгаанд бол эмэгтэйчүүд бол хамгийн сайн зээл төлөгчд гэж гардаг юм билээ. Эмэгтэйчүүд бол нэг л авсан бол заавал цаг хугацаанд нь зээлээ төлдөг. Одоо илүү сайн төлөлттэй. Одоо тийм байсаар байтал одоо жишээ нь томоохон төсөл бариад томоохон бизнесийн төсөл бариад ингээд залуу эмэгтэй нөхөн үржгүй насны эмэгтэй банкн дээр ороод ирэхэд тэр банкны одоо банк бүгд зээлдэгч хоёрын харилцаа чи итгэлцэлээр суурилдаг харилцаа тийм үү. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг бас шууд том зээл ингээд өгчхөөсөө жоохон имэд юм байна. Энэ бол рисктэй, эрсдэлтэй гэж боддог. Тэр бол бас л 70 ухамсарын хичнээн сайн төсөл байсан ч гэсэн тэрэн дээр бол бас ерөнхийдөө өгөхөөсөө татгалздаг талтай гэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг манай ер нь ингээд эмэгтэйчүүдийг хараад байхад эмэгтэйчүүд зээлийг бол багаар авдаг. Дээрээс нь бизнесийг жижиг бизнес дандаа одоо ингээл нэг бөөний худалдаа, жижиглэнгийн худалдаа, нэг жижигхэн оёдлын цех, маягийн одоо ийм төвшөнд л ингээ яваад байдаг. Гэтэл одоо эмэгтэй бизнес эрхлэгчд бол томрох хэрэгтэй байна. За төрөлжих хэрэгтэй байна. За энэ дээр нь энэ хүмүүст юу хэрэгтэй вэ? Мэдээч зээл хэрэгтэй тийм үү? За энэ чинь мөнгөө авч ийж тэргээ бизнестээ оруулж ийж тэр хүмүүс ч одоо томрон төрөлж штэ. Та нэр энийг нэг дэлгэрүүлж өгөөч. Ногоон зээл гэдэг юм. Одоо миний ойлголтоор ногоон зээл гэдэг чинь жоохон явцуул байгаа л ах л да. Ногоон зээл авлаа гэж бодоход би юу гэдгийг нарны эрчим хүчээр халдаг нэг цуслангийн байшинтай л болж болох юм шиг л төсөөлөл надад байгаад байгаа байхгүй юу. Тэгсэн сая таны яриан дотроос сонссон чинь эмэгтэйчүүд гэр орноо дулаалъя. Тэхийн тулд энэ хөтөлбөрөөс одоо энэ зээлнээс авч болох юм шиг бодогдоод ямар эмэгтэй хүмүүс ямар бизнес эрхлэхэд эндээс авч болох юм. Одоо нэг юм оёдлын үйлдвэр гэж бодъё л та нэг жижиг дунд бизнес.
тийм эмэгтэй байлаа гэхэд авч болох юм аа. Тэгсэн чинь уучлаарай энэ чинь яг ногоондоо орохгүй байна. Та өөр бизнесийн зээл аваач гэх юм биш үсттэй. Үгүй ерөөсөө одоо манай байгаа ерөөсөө суур тэр шалгуур үзүүлдэг байгаа шүү дээ тийм 20% эрчим хүчний хэмнэлт гаргасан байна л гэж. Аа түүнээс заавал тийм бизнес гэсэн юм байхгүй юм байна. Байхгүй. Тэгэхээр манай энэ төслийн нэгэн бүр үнэхэрийн гоё одоо тал нь бол тэр энэ зээл одоо авч болох тийм зээлийн эрхтэй хүмүүс нь болохоор хинч байж болох байхгүй. Тэр айл өрхөж байж болно. Хувь хүнч байж болно. За жижиг бизнес ч байж болно, том бизнес ч байж болно, аль нь ч байж болно. Одоо том бизнес бол бид нар 5 сая хүртэл доллар одоо ам долларын зээл гаргаж байна. Жижиг бизнес 300 сая хүртэл ам долларын одоо зээл гаргаж байна. Тэр 300 саяын зээл гаргахад бол одоо бүр амар. Ягаад гэвэл манайд одоо онлайн суурилсан ийм цахим одоо платформ суурилсан технологийн селектор ногоон технологийн чагсаалт гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ технологийн чагсаалт дотор бараг 600 хүртэл 500 гаруй ногоон технологиуд бол бүртгэгдсэн байгаа. За тэгэхээр ерөөсөө цахимаар ороод манай одоо GEF Монгол гэл ороход GEF Mongolia гэл ороход вебсайт байгаа. Энэ одоо цахим хуудас руу ороход тэр ногоон технологийн селектор гэдэг байгаа. Ногоон технологийн жагсаалт. Тэр жагсаалтыг харж байгаа л тэр дотор бол баг юу ч байгаа бах шүү. Нөгөө одоо дулаалгын материал тий хоёлаа ярьлаа шүү. Гэр орноо дулаал. Гэр орноо дулаалхад л бол 20% одоо эрчим хүчний мэдээж одоо хэмнэлт гарна шүү дээ. Тэр чинь нөгөө нэг дулаанаа алдахгүй гэртээ дулаан тэгээд гадагшаага нөгөө нэг юу хүлэмжийн хий гаргалт багасна тий. Тэгэхээр энэ бол бас ийм экологийн шийдэл. Тэгэхээр энэ ч гэсэн байгаа. Тэгэхээр энэ одоо тодорхой өөрийнхөө авъя гэсэн одоо энэ бүтээгдэхүүнээ одоо тоочглчоод тэгээд энэ бүтээгдэхүүн за би энийг авъя гингүүтээ принтер авах хэрэгтэй хэвлэгч. Тэр хэвлэгчээр за би энийг авъя гингүүтээ одоо коноп дараал өөрийнхөө мэдээллүүдийг оруулаад тэгээ гэрчлэгээ гараад ирнэ. Тэр гэрчлэгээ аваад хам банкн дээр очино. Хам банкн дээр очивол за би энэ зээлийг авъя одоо ийм юм авмаар байна. Ийм технологи авмаар байна. Тэр бол одоо үйлдвэрлэлийн шугам байж болно. Жишээлбэл VitaFeed Group манахаас те зээл авсан үйлдвэрлэлийн шугам та одоо манай сонсогчд сайн мэдж байгаа бах луунгийн нухш гэдэг нэг амттай тийм гоё манай дотоодын үйлдвэрлэлийн те нэгдүгээр хямд өртөг хямд экологийн цэвэр манай Монголынхаа хөрсөнд ургуулсан өөртөө луунгаа тарьж ургуулдаг. Тэгээ тэр тэд нар шин ингээд шугамаа өөрчилсөн байхгүй тэр нухаш хийдэг сок одоо тэр жуус хийдэг шугамаа. Тэгэл одоо жишээ нь тийм шугам байж болно. Эсвэл зүгээр одоо энэ дулаалгын материал байж болно. Эсвэл одоо жишээ нь вакуум цонх тавья гэх юм бол вакуум цонх байж болно. Хаалгаа өөрчлөлт юу ч байж болох байхгүй юу? Үйлдвэрлэл байж болно. Технологи орсон. Одоо жишээ нь хоолны үйлчлэгээ гэхэд одоо жишээ нь манахаас зээл аваад том одоо жишээ нь галтгооноос одоо өөрчилсөн сольсон шин технологиор тий сольсон ийм одоо бас сайхан бизнес байна. Энэ бизнес бол саяхан одоо шилдэг бизнес болсон. Шилдэг одоо ресторан болсон. Chojin Temple гэдэг ресторан. Тэгээ баяр хүргэе нэрээ байглаад эмэгтэй бизнес эрхлэгч эмэгтэй одоо юутай тий бизнес эрхлэгчтэй эмэгтэй эзэнтэй эмэгтэй захиралтай ийм ресторан байгаа тий. Тэгээд одоо манахаас бас зээл авсан. Тэгэхээр ямар ч одоо хэмжээний зээл байж болж байгаа байхгүй энэ 300 мянга хүртэл тэгээд 500 сая 5 сая хүртэл гэсэн одоо ийм зээлүүд байгаа. Тэгэхээр тэр 300 мянга хүртлийн зээл бол одоо тун амархан ерөөсө тэр гэрчлээ тэр технологидоо таарж явах юм бол тэр гэрчлэгийг гаргаж аваад тэгэл очоод тэгэл хамгийн гол нь таны одоо зээлийн түүх тэр банкнд одоо болно гэж одоо банк чинь өөрөө үнэлнэ шүү дээ. Тэр чинь арилжааны байгууллага одоо ашгийн төлөө байгууллага бас ингээд банк эмчин. Тэгээд өөрөө бол одоо банкны харилцагч гэж очино. Тэгээд тэр одоо гэрчлэгээ аваад бид нар ингээд GEF-ийн технологиг авмаар байна гингүүт одоо тэр өөрөө үнэлгээгээ банк хийгээл тэгэл гаргаад өгдөг байхгүй зэ. Тэгэхээр нэг зүйлийг чинь энд хэлмээр нь юу вэ гэхээр зэрэг одоо зөндөө хувь хүн одоо манай энэ төсөлд хандсан яг энэ GEF зээлийг авъя гэсэн хувь хүн алга бүгд айл өрхөж чалга энэ дандаа бизнесүүд яваад байна. Тэгээ манай одоо нийт гарсан тэр 80 гаруй сая одоо ам долларын зээл гарсан гэдэг байна шүү дээ. Энийний 3/2 нь бол одоо жижиг дунд бизнесүүд байна.
Энэ бас гоё байгаа. Тийм байна, Жижиг тийм дунд байна. бизнесуудаа бид нар ингээд дэмжигдсэн байгаа. 3-1 нь том бизнесууд байгаа. За энэ дээр бол одоо эмэгтэй гендерийн хоёлоо гендер нэгнтэй ярьж байгаа юм чинь гендерийн харьцаа яг адилхан байгаа. Одоо 3-1 нь одоо эрэгтэйчүүд тий эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн харьцаа адилхан том бизнесуудын хувьд дээрээс нь нэг одоо бас гоё одоо бидний айгу бахархуу штэ нэгэн тоо байгаа. Энэ дээр юу гэхээр бидний нийт зээлийн 40% эмэгтэй бизнес эрхлэгчд авсан байгаа. За бараг тэнцүү болсон байна. Тийм бараг тэнцүү болсон байгаа. Одоо бүр тэнцүү болгоно. Ишүү 10% нэм. Тийм учраас одоо эмэгтэйчүүдтэй хандаад эмэгтэй бизнес эрхлэгчтэй хандаад тэгээ айл өрхүүдээ ч хандаад тий хэлмээр байгаа байхгүй та нар ингээд сонирхоорой манай ингээд цахим хуудасаар орж үзээ. Гэф Монголиа гэд цахим хуудас байгаа. Тэрүүгээр орж үз энэ одоо ногоон технологийн жагсаалт гэдгийг хараад үз. Юу одоо ямар зээл хэрэгтэй байна? Юу ямар бизнес өөрөө бодож явж байна тийм ээ? Ямар технологиуд байна? Одоо энэ олон тэр 500 гаруй технологи бараг 600 хүрж байгаа ах шүү. Одоо бид чинь нэмэгдээд идэг байхгүй юу? Энийг би бас тайлбарлаж ярина. Тэгэхээр нэмэгдээд идэг учраас тэр дотор төрөл бүрийн шинэлэг дандаа эрчим хүчний хэмнэлттэй тийм ногоон технологиуд байгаа. Өөрөө бодож болохгүй тэнд бэлэн байна. Бэлэн байгаа юмнаас зүгээр сонгоод олоход таны миний бизнес таарах юм ёстой. Үнэхээр байх юм байна гэж ойлгоо. Тэгэхээр сонголт их байгаа. Тийм байна. Тий, ийм байгаа. Нөгөө талаас одоо жишээ нь энэ селекторын тухай, жагсаалтын тухай ярихад бол одоо энийг вендорууд гэж яриад байгаа гол нь энэ нийлүүлэгчтэй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ технологийн жагсаалт яаж бий болдог вэ гэхээр Монгол улсын зах зээл дээр байгаа ногоон технологи бүрийг ийшээ бүртгэж аваад байгаа байхгүй юу. Тэгэхээр танд одоо та энэ тэндээс ногоон технологи оруулж ирдэг хүн бол бизнес бол хувь хүн бол тэр ногоон технологи миний технологи ийм юм аа гэд бүртгүүлэхдээ энэ технологи чинь 20% эрчим хүчний хэмнэлтийг өгж байгаа технологи гэдгийг хэмжиж үзэл манай төсөл чинь аюул олон инженер ажилтдаг шүү дээ. Олон улсын хүчний инженер одоо манай дотоодын инженерүүд байна. Гадаадын мэрэгчлэнүүд байна. Голдуу одоо манай гол одоо багт одоо их олноор ажилладаг хүмүүс чинь инженерүүд байдаг байхгүй юу. Тэгээ энэ инженерүүд тооцооллоо хийгээд за энэ шинэ технологи бол яг ногоон технологи байна. За энийг бүртгэнэ гэд. Тэгээ бүртгээд авчдаг. Жишээлбэл одоо өөрөө шинэ технологи үйлдвэрлэдэг хүн бай гэж бодъё. Монголд тийм. Тэгэхээр ингээд жагсаалтанд багтаа явчихсан. Багтаа явчихаар өөрт чинь эн чинь маркетинг болж байгаа байхгүй юу? Өөрийн чинь хувьд эн чинь зах зээлээ олж эхэлж байгаа байхгүй юу? Яг гэвэл энэ олон хүн энэ ногоон технологийн селектор руу ороод энийг олоод авна. Түүнээс гадна энэ GEF гэдэг төсөл 24 улс оронд хэрэгжиж байгаа дэлхийн. Тэгэхээр энэ GEF технологи чинь хоорондоо харилцаатай. Ингээ хоорондоо одоо жишээ нь өөр гүржид байгаа нэг технологиг би авъя гэх юм бол тэрнээс аваад ирж болно. Эсвэл Монголд байгаа одоо таны бүртгүүлсэн технологиг тэр гүржид байгаа хүн авъя гэж. Уур амьсгал нь ойролцоо нутаг бүсийн тэр улсуудад бол бүр илүү ойрхон солилцоход байх амархан боломжтой шүү дээ. Хаан банк, Хас банктай хамтарч ажиллаж байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр зөвхөн Улаанбаатар хотод байгаа бизнес эрхлэгч биш, салбар хаан вэ тэр болгонд үйлчлэн гэсэн үг. Бүх мэдээлэл байгаа. Орон даяар, улс орон даяар үйлчилж байгаа тийм. Тэгэхээр Хан банкийнхаа салбар дээр очоод тэгээ хамгийн гол нь манай энэ нөгөө нэг цахим сайтаар ороод цахим хуудасаар ороод тэр технологиудыг хараад өөрийнхөө одоо хэрэгцээгээ тодорхойлоод тэгээл ерөөсөө л тэр 20% одоо нэгдүгээрт хэмнэлт гаргасан байх хэрэгтэй. Тэгээ хүмүүс яг асуудгийн яг зээлийн одоо хүү ямар байдгийг тэгээд дээлээ авч чадах болоогүй. Тэгэл одоо Хан банк та хоёрын харилцаал мэдчих болж байгаа байхгүй юу? Яг гэвэл та бол одоо зээлдэгчийн хувьд мэдээж танд одоо зээлийн credit history гэдэг байдаг шүү дээ. Зээлийн түүх байх хэрэгтэй. Одоо тэгээд танд одоо банк та хоёрын ихтгэлцэл ямар одоо хэмжээнд явагдах вэ? Та одоо банкнд хэр зэрэг өөрийгөө одоо ихтгэлтэй зээлдэгч бэ гэдгийг таниулж чадах уу гэдгээсээ одоо банк өөрөө шийдвэрээ гаргаад тэгээд энэ зээлийг олгоно гэсэн. Танай хөтөлбөрөөс Хаан банк, Хас банкны одоо удирдлагууд байдаг юм уу, эдийн засагчид, ажилчид нь манай хөтөлбөр одоо энэ гендрийн эрхтэгч байдлыг одоо хангахын төлөө, эмэгтэйчүүдэд зээл олгохын төлөө явж байгаамаа гэдэг юм сургалт ерөнхий мэдээллийг өгсөн байгаа. Түрүүн таны хэлдэг шиг те нэг яг нэг юм 30 орчим насны залуухан эмэгтэй зээл авах гээд очисон чинь ажилчид нь нэрээ мэдхгүй ингээд хоошин түлхээд ах үү те. Тэг санаа зовж гинэ. Тий, яг тэгсэн. Тэгэхээр энэ одоо судалгаа гарсан бол бас их тийм ахууштай зүйл болсон. Тэгээд ер нь энэ Европын сэргээн босголт хөгжлийн банкны энэ гендерийн тэгш байдлыг хангах шаардлага бол үнэхээр одоо нүдээ олсон
одоо яалтчгүй байх хэвээр одоо энэ хүний эрхэд суурилсан шаардлага байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо бид нар яг энэ судалгаа гарсны дараа бол зөндөө олон одоо танилцуулах нэгдүгürt нэг том тийм одоо олон талт одоо төлөөлөлтөй тийм уулзалт хийсэн гэж ярьсан шүү дээ. Тэгээд тэрэн дээрээ бол одоо энэ судалгаагаа танилцуулсан. Тэгээд өөрсдийнхөө одоо бид нар манай түнш байгууллагууд гэж ярьдгийн одоо энэ банкнуудаа түнш байгууллагуудынхаа одоо ажилчдад одоо банкируудад менежеруудад сургалт хийсэн. Одоо менежментийн багийнханд нэг сургалт хийсэн. Одоо ажилтнуудад сургалт хийсэн. За тэгээд сургалт танилцуулах гэх юм уу? Тэгээд тэгж хийсэн. Дээрэс нь одоо нөгөө нэг дид зээлдэгч нар гэдэг ялангуяа бүр эмэгтэйчүүдэд онлоод бид нар сургалт хийсэн. Эмэгтэйчүүдийн байгууллагуудтай хамтраад одоо жишээлбэл энэ бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн инкубатор төвүүдтэй хамтраад бид нар ингэж энэ сургалтыг бас хийсэн. Яг ийм одоо манай гендерийн судалгаа ингэж гарсан. Одоо манай зээл ийм зээл байгаа, ийм бололцоо байгаа гэд. Тэгээд дид зээлдэгч нар нь одоо энэ дандаа зээл авч байгаа энэ хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр тэр одоо улсуудад бас хийсэн. Тэгэхээр яг өөрийг чинь хэлдгээр ийм олон таниулах уулзалтууд бүгд сургалтуудыг хийсэн байгаа. Тэгээ яг банкнууд юу гэж хэлдэг вэ гэхээр бид нар ерөөсөө эмэгтэй эрэгтэй гэж ялгадаггүй шүү дээ гэдэг байхгүй тийм өөрөөсөө тэгэж хэлдэг. Тэгээ тэр нь ч одоо зөвлөдөө яг ялгадаггүй тийм. Гэхдээ одоо ялгаатай хэрэгцээтэй учраас одоо тэр болгон тэр одоо суманд сууж байгаа эсвэл тэр аймгийн төвд юм уу эсвэл одоо ажил гэр хүүхэдтэй ингээд одоо маш олон одоо үүрэг роолтой ингээд нэг ёсны одоо баригдсан байгаа аргамжаалагдсан байгаа гэх юм уу тэр эмэгтэйд бол тэр болгон зээлийн тухай одоо ингээд ийм сайхан одоо боломж байна штэ боломжийн тухай мэдээлэл хүрхгүй байж болно штэ. Тэгэхээр энэ ялгаатай хэрэгцээг бол одоо ойлгож мэдэд таньжих хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр манай энэ одоо судалгаан дээр ажилласан одоо нэлээд тийм их туршлагатай хүн ажилласан. Шинэ Зеландын нэг мэрэгчлэн бас манай энэ гендерийн судалгаан дээр ажилласан. Тэгээд тэр мэрэгчлэний гарсан зөвлөгөө бол юу гэсэн ямар зөвлөгөө өгсөн бэ гэхээр зэрэг одоо яг банкнуудад бол зориулаад танай одоо үйлчлэгчд хаана байна? Тэнд очоод өөрөө биечлэн явж очоод зээлийнхээ багцуудыг танилцуулаа. Өөрийгөө танилцуул. За би танай энэ банкны салбарыг чинь тэр гэдэг ажилтан байна. За манай банкнд бол одоо ийм шин ийм ногоон технологийн ч юм уу ямар ч одоо ямар зээлүүд байгаа тийм багц байна. За та ямар сонирхолтой вэ гэж танилцгаж байгаа нь тэр одоо нөгөө юутаа харилцагчтайгаа. За танилцаад яагаад гэвэл ер нь эмгтээчд бол маш том потенциал нэ гэж байгаа. Бүр маш том тийм боломжийн зах зээл эмгтээчүүд бол одоо энэ одоо зээл авах тийм маш том боломжийн зах зээл мөн. Тэгэхээр энэ зах зээлтэй ажиллахгүй бол эмгтээчүүдтэйгээ ажиллахгүй бол маш ихийг алдж байгаа гэдгийг л одоо маш олон судалгаа зөвхөн Монголд хийсэн төдийгүй одоо бусад улс оронд хийсэн судалгаанууд харуулдаг байгаа байхгүй юу. Тэгээд бүр тийм нөгөө зөвлөмж өгчээсэн шүү дээ. Очоод тулж ажиллаа гэж. Эмгтээчүүд дээр очоод эмгтээ одоо нөгөө бизнес эрхлэгч дээр очоод айл өрх дээр очоод өөрийнхөө багцыг танилцуулаад өөрөө ирээд судалгааг хүлээхгүйгээр тийм ээ. Ийм одоо нэг ёсны танилцаад тэгээ ийм харилцаа үүсгэх гэдэг байгаа байхгүй юу. Тэгвэл одоо тэр нөгөө одоо нэг ёсны таны одоо ишөө маш их ийм том одоо эмгтээчүүд тэр эмгтээчүүд чинь нөгөө мэдээлэлээ аваагүй, зээлээ аваагүй, боломжийг мэдэхгүй ингээд ихтэй бүр ингээд потенциалтай ийм зах зээл байгаад байхад тэр зах зээлийг барьж авах хэрэгтэй гэж хэлээд байгаа байхгүй яг нөгөө нэг ёсны нөгөө талаас нь банкны талаас бол энэ ашигтай шүү дээ тийм банкнд. Нэг сонирхол татаад болдгоо. Энэ хүртэл олгосон байгаа зээл бас баггүй зээл олгоцсон байна. Үлдэгдэл нь бас түүнээсээ ч их байгаа юм байна. Түрүүн та хэлсэн шүү дээ. Эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс ингээ бага зээл авах юм гэх тэгсэн чинь мөнгөн дүнгийн хэмжээг та баримжаалж хэлж болох уу? Эрэгтэйчүүд хамгийн ихтэй хэдэн одоо тэр бомч үед юм уу хичнээн 100 сая үдийн зээл авсан Монгол мөнгөөр. Эмэгтэйчүүд харин ийм байна. Эмэгтэйчүүдийн хамгийн доод хэмжээ нь ийм байна гэд би энийг ингээд очисон чинь миний мөнгөн дүн одоо очиод хэлхээс ичмэр юм байх үү гэд эмэгтэйчүүд бас хоошоо суучиж магадгүй. Тий. Тэн дээр бол ерөөсөө
санаа зовх одоо хэрэг байхгүй. Ер нь бол бид нар ингээд юу гаргадаг л та одоо яг ийм юу гэдэг юм бэ нэг мэдээлэх хуудсууд гэх юм уу та тий одоо манай сайтн дээр байгаа. Гэхдээ яг хуу энд нөгөө нэг тэр олон бизнесуудынх нь бас дотоод асуудал ээж магадгүй гэж одоо би яг мөнгөнд өнгөүүдийн тий тэр чинь маш олон одоо манайхаас чинь 224 төсөл зээл гаргацсан биз дээ. Тэгэхээр бүгд өөр өөр байгаа байхгүй юу? Их баг янз бүр. Тэгэхээр манай зээлүүд чинь тэр 300 мянган $. Хүртэл тэгэхээр чин тэгээсээ 300 мянга байгаа зү. Энэ дээр санаа зовх, ич зовх юу ч байхгүй. Одоо таны хэрэгцээ л чухал штэ. Таны хэрэгцээ чухал, таны эргэн төлөх одоо болцоо чадвар чухал. Тэгэхээр манай нэг төслийн нэг хамгийн гоё зүйл нь юу вэ гэхээр бид нар үн төлбөргүй зөвлөгөө өгдөг байхгүй. Одоо төслийн эргэн төлөлт дээр бөгөөд одоо жишээ нь та одоо энэ ногоон технологиг авахад таны одоо төчнөө зээлэр ямар хугацаанд эргэн төлөлт хийх үү? Тэгээд энэ ямар ашигтай байх вэ? Тэгээ энэ олон ногоон одоо технологиос яг алийг авал танд ашигтай вэ гэдэг дээр манай инженер зөвлөгөө өгдөг байхгүй. Тэгэхээр энэ нь үн төлбөргүй зөвлөгөө өгдөг. Энэ манай төслийн одоо нэг яалтчгүй давуу тал нь энэ. Тийм учраас манай төсөлтэй холбогдоод зөвлөгөө авахар байвал одоо энэ дээр зөвлөгөө авч болно. Тэгэхээр өөрийн тань одоо хэрэгцээ ямар байна? Танд хэр ашигтай байна? Танд яг таарах одоо энэ ногоон технологи нь юу байх вэ? Хамгийн одоо оновчтой сонголт нь юу байх вэ гэдэг дээр зөвлөгөө авч болдог. Тийм байна. Банкнаас зээл авахаар ногоон зээл, бизнесийн зээл одоо ингээд шалгуурууд хэцүү байгаад байдаг штэ. Ипотекийн зээл авлаа гэж бодоход ганц бие эмэгтэй залуухан хүн байр авч болохгүй юм шиг нөхцөл байдалд орчоод байдаг. Тэгэхээр яг энэ гэв одоо энэ таны ногоон эдийн засгийг дэмжиж байгаа зээлд арай нэг юм хөнгөвчлөх эмэгтэйчүүдэд боц нэг юм дэм байгаа болов. Тэгэхээр энэ бол бүр өөрөө асуулаа. Энэ манай судалгаагаар гарсан нэг асуудал. Тэгэхээр яг энэ бэрхшээл саад дотор руу зээл авахд эмэгтэйчүүдэд байсаар байгаа бэрхшээл саад дотор юу вэ гэхээр маш том одоо барьцаа хөрөнгө шаарддаг нэг асуудал. За хоёрт нь бас хамтран зээлдэгч нэхэд байдаг хоёр дахь асуудал. За өөрөө чи яг хэллээ те одоо өрх толгойлсон эмэгтэй байж болно тийм үү бас бизнес эрхлэх гээд ингээд гэрээ аваа явж байгаа. Эсвэл ганц бие эмэгтэй байж болно те. Тэгэхээр заавал одоо хамтран зээлдэгч шаардаад байгаа нь тэр эмэгтэйг бас одоо тэгш бус байдал одоо бий болгоод нэг ялгууртай хандлага бий болгоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бас саа дотор бий болгоод байгаа. Тэгэхээр энэ бол яалтчгүй одоо гарч ирсэн судалгааны үр дүнд гарч ирсэн саа дотор бөгөөд энэ саа доторуудаа одоо арилгана уу энэ саа доторуудаа авч хилцсэн үү гэдэг зөвлөмжийг өгсөн. Тэгэхээр яг одоо төслөөс юм уу Европын сэргээн босголт хөгжлийн банкнаас тэг инг гэд одоо мэдээж дүрм журмыг одоо энэ улсад чинь бий болгоод энэ салбарт бий болгоод байхгүй штэ. Тэгэхээр энэ зөвлөмжөө өгнө тийм ээ. Тэгэхээр энэ зөвлөмжийн дагуу харин одоо тодорхой ямар нэгэн өөрчлөлтүүдийг одоо төв банкасаа байдаг юм одоо тэр дүрм журмандаа оруулж одоо хийх ёстой болох байх л та. Тэгэхээр бид нар бол одоо өөрсдийнхөө талаас бол одоо ийм садгатрууд байдаг юм байна. Тэгэхээр ингээд энийг одоо бас засалруулбал нэмэртэй болох нь байна шүү гэдэг зөвлөмжөө бол одоо өгчөөд байна тийм ээ. За танд баярлалаа. Тэгэхээр сонсогчдоо өнөөдөр бидний ярилцж байгаа мэдээлэл өгч байгаа зочин бол Европын сэргээн босголт хөгжлийн банкны ногоон эдийн засгийн санхүүжилтийн хөтөлбөрийн маркетинг гендер мэргэжилтэн номин байсан. Танд их баярлалаа. Зээл тэр дундаа ногоон зээл энэ цаагуур одоо хүлэмжийн хийг бууруулах, итгэлхийдээ хайртай байх, гайхамшигын хэмжээг багасгах гэдэг жаа штэ. Түрүү яг л таны хэлсэн. Эмэгтэйчүүдэд л энэ бүхэнд ойрхон байдаг. Та нэрээ гэр бүлийн хамгаална. Тийм бол өөр хүүхдүүд минь яах вэ гэж хамгийн түрүүнд бодж идэг. Зээлд гендер буюу эмэгтэйчүүдийг илүү бай гэхэд яг нэг юм тэгш хэмжээтэй хамруулаасаа гэсэн зээл гэдэгт нь талархаж байна. Тэгээд сая яг энэ зээлийн шалгуур маш хэцүү байгаа дээр дэмжлэг үзүүлнэ гээд одоо энэ зөвлөмж хөргүүлсэн байгаа нь бас сайхан байна. Энэ хурдны шийдэгдээ тийм ээ бодит амьдрал дээр тусалцаа үзүүлээсэ гэж хүсэж байна. Тэгэхээр та энэ хөтөлбөрийн талаар эсвэл эмэгтэйчүүдтэй хандаад энэ сүлийн хэдэн минутанд тэ зөвлөгөө байдаг юм уу? Мэдээлэл өгч болох уу? Тэгээд хоёул ярилцлага өндөрлөе. За тэгээ за маш их баярлалаа. За ямар ч байсан ийм сайхан эфирт оролцож байгаадаа бид нар маш их баяртай байна. Тэгээд
одоо бидний нэг үнэхээр бахархаж байгаа зүйл бол тэр 40% одоо бидний бүх гаргасан зээлийн 40%-ыг одоо эмэгтэйчүүд эрхэлсэн бизнесүүд авсан гэдэг бол одоо бидний бахархал юм аа. Тэгээд нэг бас онгороод хэлчихэд энэ нь одоо бидний бусад орнуудтай харьцуулахад ч гэсэн өндөр үзүүлэлт байгаа. Зарим бусад орнуудтай харьцуулахад жишээлбэл Узбекистантай харьцуулахад тийм өндөр үзүүлэлт байгаа. Тэгэхээр бид нар энэндээ бас бахархаж явж байгаа. Тэгээд энэ үзүүлэлтээ бол дахиад ишүү нэг 10-аар ахиулчвал одоо бид нар яг тэнцэх гээд байгаа юм тий. Тэгэхээр манай эмэгтэйчүүд эмэгтэй бизнес эрхлэгчтэй хандаад хэлэхэд ер нь одоо айл өрхүүдэд хандаад хэлэхэд хувь хүмүүст ч хандаад хэлэхэд те ийм одоо ногоон технологиг худалдаж авах юм зээлийн боломж байгаад байгаа шүү. За энэ маань тэр би дээр хэлсэн те үйлдвэрлэлийн шугамч бай. За тодорхой үйлчилгээний бизнес ч бай. За энэ зүгээр бүр гэр байшингаа дулаалгach бай те ямар ч одоо тэр 20% эрчим хүчний хэмнэлтийг гаргаж чадж байгаа энэ шинэ технологиудыг нэвтрүүлэхэд одоо энэ зээлийг авах боломж нь нээлттэй байгаа шүү. Тийм учраас одоо манай энэ цахим хууц тэр ГЭФ Монгол гэсэн цахим хууц руу ороод сонирхоорой, холбогдоорой. Тэнд бол одоо бид нартай холбогдох бүх утас шурмас имэйл хаяг цахим одоо хаягууд бол байгаа. Тийм учраас холбогдоорой, яриарай, сонирхоорой. Тэгээ та бүгдэд амжилт хүсье. Дээрээс нь шинэ оны мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ хөх тэнгэрийнхэндээ Эмада урьж оролцуулсанд маш их баярлалаа. Баярлалаа. Шинэ оны мэнд. Танд ч бас шинэ оны мэнд. Баярлалаа. За тэгэхээр сонсогчтой үзэгчтэй Хөх тэнгэр радио хөтөж подкаст энэ удаагийн зочин Европын цэргийн босголт хөгжлийн банкны ногоо эдийн засгийн санхүүжилтийн хөтөлбөрийн маркетинг гендрийн мэргэжилтэн Номин байлаа. Тэгэхээр дараагийн дугаараар эргээд уулзлаа. Баярлалаа танд. Баярлалаа.